Эрдэнийн цог зол бадарсан эрхэм сайхан энэ өдөр алтан амсартай мөнгөн дотортой агар завьяа хулнуудад амт төгөлдөр айрагныхаа дээжийг бялхуулан байж гэр мал гэргий хүүхэдтэйгээ галбир зандан мод шиг оройноосоо цэцэглэж, гадаад их далай шиг ёроолоосоо ундарч, дээвэр бүрхсэн идээтэй дэлхийг бүрхсэн малтай харшилахын шалтгаан бүхэн устж байхын сайн ерөөлийг баттган дэвшүүлье. 17 дугаар жарны 37 дахь он үзэсгэлэн болгогч хэмээх усан туулай жилийн хаврын тэргүүн бар сарын шинийн нэгний өдрийн баярын мэнд хүргэе. Сар шинэдээ сайхан шинэлээрэй.